Залуугаас энэ дэмсэр эхэлж байна. За энэ дэмсэр яах вэ гэхээр Standoff 2 тоглоно. За тэгээ Standoff дээр лээ юу их вэ гэхээр Desert Eagle буюу Deagle-ээр нэг competitive match тоглоно. Гоп дарна. За тэгээд тэгээд олон юм яриад дэлгүү бичлэг рүүгээ орцгоё. За матч старт гэсэн. Rush B. Оо на бомб чи. Сонун би. За бомбын би л авах хэрэгтэй. За mid дээр хүн байна уу? Mid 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 би бомбт ч дуулна. Mid дээр хүн бай буудсан өгсөнгүй байна. За ямар ч матч авлаа. Амар удаан тоглолт боллоо сая бараг. Зэнд хүн байхгүй байна. Би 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 тэр хүн байх шиг байна. Flash-сан. Оо, онсонгүй. Яа, сая ямар хэцүү болох. Бис ингээд ондгүй мань гэргээ үживлаа. Анаа хүмүүст баялаад өгнө сахна. Даваарай, аваарай. Ихтэй уртс нэг матч алдчихлаа. Гэтэ гайгүй гайгүй. Би тэр байх шиг байна. Хаанаас хаанаас вэ? Хүүе. Хаанаас будаад би л харсангүй. Сая их тиймэр тэрийг бодд юм. Хаанаас будаад байгаа гэдэг. За манай хүмүүс мэ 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 акавара гоё. Таамсгаа баялаг өглөө шүү дээ тий. Ихтэй урт раунд авсан. А kill хийх юм уу та? Эхлээс нэг kill хийсэнгүй бүр. Яг эхлээс өмнө warm up дээр би бүр амар дарсан. Бүр яг ингээд нэг дараал дуусаа. Оо! No. За ингэж үхээд байвал хэвээр амьдрал өдлөхгүй. Хэзээ дэше явахгүй. No. Fuck. За нэг тэрхээр бас л тэнийг тэрийг штэ бас. Амар стресстэй л тэгэл бүр. Амар уурлал. Нэг онсон. Оо nice манайх хүчсэн. Тэгээс надтай зүг тоглохыг хүсвэл те. Миний ID байгаа. Тэгээд миний нэр нь 819 шүү заяа. Оо их нэг болсон. Оо хаас дотор хэн байна гэж мэдэх юм. Манай би тэр хүн байгаагүй мэн тий. За нэг л хүн байна. Тэнд байна. Оноочтэй, оноочтэй. Доллар. Энд хүн байна. Оо за би онохгүй байна. Манай манай Монголслоо Монголслоо амар айс хийлээ бүр. Амар амар айс хийе бүр. Миний бог авчлаа. За одоо нэг эм сая манай хүн эм гоцсон тэрийг нь авахаас май. Аа тийм эмэр те нэрийн буг гарсан л шүртэг буг гараад би алах байхгүй. Тэгэхгүй ингээд дигл мэлэр чаддгүй маань бүтэхгүй маань. Гэхдээ юу эс би шүү тусгаар буу дээр бол сити талдаа. Тэр тэр эй тэр тэрор талдаа Tech9-аас даагүй шүү дээ тий. За шууд defuse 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 би defuse би defuse. Defuse хийсэн. Артлаа араар араар энэ house биш энэ house юм юу юм бэлээ энэ чи юу лээ? Энэ чи юу лээ? А апарт шүү дээ апарт апарт. За одоо бол дуутай ч гэсэн бууга ашиглахгүй. Шууд диглэрээ. Нэг онсон хасах 50. Oh my god. За апарт дотор байна. Дотор дуграад байна. Буудалцаад байна. Нэг дарсан. Нэг ч хийстэй яг уу манай болсон. Нэг дахиад гарч ирлээ. Яй. Ваа, шууд гараад ирлээ. Би л бомб маань ороогүй юм. Энд хүн байна. Энд хүн байна да. Байна да. Байна да. Oh no. Доллар. Shit. Бяч. Бэлээ бэлээ гэж. Хамаагүй бас тэгээд аа. Хараал мараал хэлгүй. За ингэлэр. За. Одоо нэг л хүч, нэг л хүч сүүлийн раунд аав штэ мэн тий. Өө, flash яах гэдэг юм бэ? Нэг л хүчтэй guys. Нэг л хүчтэй. No, let the flash way. Let the flash way. Дахиад ингэ шиг өччих юм бас нэг л хүчтэй. Nice. Бугайсан. За, би юу нэ ойлгож явлаа. Deagle-ээр л буудахгүй маань. Тэгээд Virtual бол буудахар юм байна. Марк 3 9 5 ижлээ. Гэтэ 2-оос 4 гэлтээс болж байгаа сте. Гэтэ 11 өгсөн л та. Гол 2 орж чадахгүй байна. Чаддгүй маань. За за guys, энэ дэмжлэг нь дуусч байна. За, тэг үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахтаа like, subscribe дараагаарай. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye.